Яг төвшин гисэн гисэн. Энэ маш чухал асуудал орж иж байгаа. Засгийн газрын 2020-24 оны засгийн зөвлөлийн хөтөлбөрт орсон. За 2019 онд Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Үндсэн хууль одоо нэг чухал заалт амлих гэж байгаа. Монгол Улсын үндсэн хуулийн 6-гийн 2-р хэсэгт байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж, одоо ба ирээдүйн иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагын өргөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж, тэгш шударга хүртээхэд чиглэнэ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй. Стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэд ноогдож байх эрхцээ үндсийг хуулиар тогтооно гэж үндсэн хуулиудын 2019 онд нэмэлт өөрчлөлт оруулсан. Маш чухал одоо ерөөс олон жил одоо байгалийн баялагтай холбоотой өрөөгөөж хүртэхтэй холбоотой хил ам дагуулсан асуудлыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бидний гэж хэлсэн. За үүнтэй холбоотойгоор засгийн газрын мөрийн хөтөлбөрийн 3-2-9-9-д Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлж уул уурхаас олох үр шимийг баялагын сангаар дамжуулан иргэн бүрт тэгш шударга хүртээх тогтолцоог бүрдүүлнэ хэмээн заасан байж байгаа. Тийм болохоор одоо бидэнд бол цаашдаа хийх ёстой юм бол баялагын сангийн хууль байж байгаа. Баялагын сангийн хууль. Энэ баялагын сангаас өнөөдөр иргэддээ шударга хүртээх, ирээдүйн хойш үедээ өвдөж үлдээх, за мөн одоо бас шаардлагатай тохиолдолд Монгол Улсын одоо эдийн засгийн томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж ийм одоо бас зориултаа зарцуулах ёстой. Тийм болоход баялагын сангийн хуулийг одоо бас хизээ оруулж ирэх бол одоо энэ дээр манай Эрдэс Монгол компани одоо ажиллаж байгаа хөөр одоо бас ажиллаж байгаа ажлын хэсгийг бас нэг хариулж өгөөч. Энийг дагаа бидний улсын хөрөнгө тогтоолыг дагаад баялагын сангийн хууль оруулж ирэх ёстой. Энэ хизээ орж ирэх бол нэгдүгээрт нь асуух асуулт. Хоёрдугаарт нь одоо энэ тогтоол батлагдлагдсанараа 2012 онос төрсэн хүүхдүүд Эрдэнэс 5-7 хувьцааг эзэмшдэг болох гэж байгаа. Энэ маш том боломж. За мөн бас урд нь хувьцаагаа зарцсан иргэд маань бас хувьцаа буцаагаад одоо тодорхой хуваар худалдаа авах гэм нэрлсэн үнээр худалдаж авах боломж бий болох гэж байгаа. Энэ бол иргэдийн тавьдаг хүсэлт. Энийг засгийн газар шийдэх гэж байгаа. За дараагийн нэг чухал асуудал бол энэ хувьцааны ноогдол ашиг авдаг болох гэж байгаа. Хувьцааны ноогдол. Эрдэнэс 5-7 компани одоо хувьцааны ноогдол ашиг. Ноогдол ашигт одоо энэ хэдийн хэр мөнгө иргэдэд хуваарлах вэ? Нэг хүнд одоо хэдэн төгрөг ноогдох вэ? Энэ талаар бас иргэдэд нэг тодорхой мэдээлэл өгөөч. За мөн бас иргэд тийм үү зарим хэсгэр одоо мэдээж ноогдол ашиг аваад өдөр тутмын одоо ажил амьдралаа залгуулах талах маха авахт одоо зарцуулах байх. А нэг хэсэг нь бол тийм үү эрүүл мэндийн даатгалынхаа шимтгэлийг төлчихе. Нийгмийн даатгалынхаа шимтгэлийг төлчихе. Хүүхдийнхаа сургалтын төлбөрт нь суутгуулчихе гэдэг бас хүсэлтэд сонирхолтой хүмүүс гарах байх. А нэг хэсэг нь бол бас тийм үү хадгалуулъя. Энийг одоо хадгалуулж байгаа одоо хүүхдтэй насан төрхөөр нь тийм үү. А үр хүүхдтэй одоо юу гэдэг нь ноогдол ашиг нь одоо томоохон одоо ажил амьдралынх нь орц байр байшин асуудал ширхэт нь одоо тэр бол хадгалъя гэсэн ийм одоо хүсэлтүүд гарах байх. Энэ бүхэн дээр бол уян хатан байдаг баймаар байгаа. Уян хатан. Энэ тал дээр одоо бас бид цааш яах ёстой вэ? Энд дээр тодорхой хариулт өгөөч. Яагаад гэвэл өнөөдөр тэр аль болох одоо хуримтлын санд хадгалуулаад ноогдол ашиг авахгүй. Тэр нь хуримтлагдаад бас тодорхой хөвгөр өсч үржиж аривжаад тэгж жагаад нэг тулгамд амьдралынхаа өмнө тулгамц томоохон одоо асуудлуудаа сургалтын төлбөр төлөх машин тэрэг одоо орон сууц байр авах ипотекийн зээлийн төлбөр суутгуулах гэх мэт ийм асуудалд одоо нцуулуулчвал их зөв байгаа юм л да. А тэгэхгүй өнөөдөр аваад идчихдэг маргааш аваад хэргэлцдэг одоо тэгэл жил болгоо одоо ноогдол ашиг хараас ингээд шууд үрчдэг байлгамаар байгаа. Тэгэхээр энэ дээр л одоо хэлүүлээд иргэдийнхээ тийм үү хувьцааныхаа ноогдол ашигийг хуримтлуулаад хадгалаад өсгөж үржүүлж аривжуулаад тулгумцсан томоохон асуудлаа эрүүл мэндийн даатгалаа төлөх, нийгмийн даатгал шимтгэлээ төлөх, ипотекийн зээл За 80 Санжаагийн Наранцэгт Эрдэнэс Монгол ТК-гийн гүйцэтгэх захирал. За Баянцэгт гишүүний асуултанд танд хариулъя. Баялагын сангийн хуулийг хэзээ оруулж ирэх вэ гэдэг. Баялагын сангийн хуулийн төсөл эцэлэгдэж байгаа. Эцэлэгдсэн ер нь бол энийг ажлын засгийн газраас бас ажлын хэсэг байгуулад ажлын хэсгийг ахлахчаар бий ажиллаж байгаа. Тэгээ холбогдох төрийн яамд байгуулгуу за хуульчид бас гадны экспертууд орсон ийм ажлын хэсэг ажиллаад баялагын сангийн хуулийн төслийг бэлэн болгосон. За ерөнхий сайдад бас танилцуулсан. За ойрын хугацаанд одоо кабинетийн төвшөнд энэ хуулийг концепц дээр санал нэгдээд ингээд засгийн газрын хурлаар хилцээд ингээд өргөн барих барина гэсэн ийм хүлээлттэй байна.
За энэ хуулийн концепцэд одоо таны сүүлийн асуулт болох энэ газрын баялгаас одоо эрдэс баялгаас нийт ард иргэдэд одоо ба ирээдүйн иргэдэд тэгш шударга хуваарлах энэ концепц яг үндсэн хуулийн 6-гийн 2-т орсон энэ агуулгаар илүүчгүй дотоочгүй орж байгаа. Гэхдээ бас энэ хуримтлалыг аль болох одоо бэлэн мөнгө тараахгүй бах хуримтлалыг дэмжих за хуримтлалын сангаар дамжуулж одоо хүний үндсэн хэрэгцээ болох боловсрол эрүүл мэнд орон сууцтай зарах хэрэг зараагүй тохиолдолд бас энэ хуримтлал нь өөрөө бас өсөж үржих ийм боломжийг хангах энэ чиглэлээр хуулийн төсөл бол боловсруулагдсан. За ногдл ашигын хувьд бол за ногдл ашигыг бол тараах тухай компанийн тухай хуульд тодорхой заасан байдаг. Тэр компанийн тухай хуульд заасан одоо хууль тогтоомжийнхаа хүрээнд компани төлөөлөл удирдах зөвлөл энэ оны эцсийн аудитын тайлан баланс гарсны дараа ногдл ашиг хуваарлах хэдэн төгрөг хуваарлах гэдэг асуудлыг бол шийднэ. Ингэж ойлгож байгаа. Тэ сүүлийн хуримтлал дээр бол би танд хэлсэн баялгийн сангийн хувьд дээр явж байгаа. Яг эрдэнэс 5 толгойн энэ тогтоолын хүрээндэнд бол гол нь энэ оны их хурлын 8 дугаар тогтоол дээр энэ 12 оноос хойш төрсэн хүмүүсийг болоод энэ сайн хувцаагаар энэ хувцаагаа зарцсан хүмүүс бас буцаж хувцаа авах ийм өсөлт гаргаж байгаа. Улсуудын одоо хувцааг буцаж авах гол агуулгаар энэ орж ирж байгаа юм аа. За, Хавд Исламын бадилхан гишүүн асуулт асуулна. Асуулт асууж өгөх нь асуулт.